За та бүхэндээ энэ өдрийн амар мэндийг айлтгая. За амьдрал бяцлаглалын төвөөс ээлжид хичээлээ эхэлж байна. За хүний бяцлаглалын гол мөн чанар гэдэг бол хүн өөрийгөө ойлгох байна. Өөрийгөө ойлгох. Өөрийгөө танин мэдэх, өөрийгөө нээх. Энд нь юу саад болдго юм бэ гэхээр оюун ухаан, сэтгэхгүй, сэтгэл өөрөө саад болоод байгаа. Сэтгэл бол ингээд наа ногоон хөшиг байгаа байхгүй. Тэгэхээр хөшгийг яраад цаана байгаа мөн чанарыг нь танин мэднэ гэсэн үг. Гэтэл мөн чанар угаасаа байгаад идэг бидний хүний бидний тэр агуу гайхамшигтай мөн чанар угаасаа байгаа. Төгс төгөлдөр тийм гайхалтай юунд ч автшгүй, юунд ч дийлжгүй, юунд ч мятаршгүй, юунд ч үл итгэх байдал үүсэхгүй. Бас хинээс юу ч гуйхгүй. Бусдын шалтгаан, бусдын хараат биш. Зөвхөн өөрийн хараат, өөрийн эрхт дураараа тэнгэрт хальж яваа, нисж яваа шувуу мэд хязгааргүй эрх чөлөө бидний дотор байдаг. Гэтэл тийм агуу тэр хязгааргүй мөнхийн түүнийг бол бас үхэлгүй мөнхийн чанар гэж бас хэлдэг л дээ. Үхэлгүй мөнхийн чанар, үхэлгүй мөнхийн хутгийг олох гээл дээ. Яг тэр чанартаа хүрсэн, тэр чанараа танин мэдсэн багш нар бол юунаас ч айхгүй болдог л гэж байгаа юм л да. Юунд ч дийлжгүй тэр хязгааргүй агуу чанарт ямар ч агуу хаан ирсэн, агуу нэгэн ирсэн айлгаж чадахгүй гэж. Энэ бие махан бод бол мөнх ус гэдгийг ч мөн ойлгоцсон байдаг. Тэгэхээр бидний сүнслэг тэр агуу чанар бол яг агуу л гэж хэлээд байгаа болохоос яг агуу бас биш юм да. Оюун санаа өөрөө дандаа агуу хичээдэг тий. Гайхамшигтай, өндөр уул гээл. Гэтэл тэр чанар өөрөө магадгүй эго үгүй төлөв байгаа байхгүй. Эго үгүй төлөв өндөр биш, бүр хамгийн намхан байвал яах вэ тий? Хамгийн энгийн нь бол яах вэ? Ер нь бол тийм гэж. Хамгийн амархан тэр мөн чанараа бид нар өөрөөсөө төөгчээд байгаа гэдэг. Боловсрал, сургууль, соёл юу гэдэг нь те амьдрал зохиогоол ингээл үргэлж гаднаас шаардлыг хайгаад байдаг. Ямар нэг юм тулах гад нь штэ. Сэтгэл өөр юм. Ямар нэгэн тулах зэг хэрэгтэй. Нэг л том байшин бариад байдаг, том машин унаал дахиад байдаг. Гэхдээ материалын хэрэглэж мэдэж болно л доо. Гэхдээ түүнийхээ сэтгэлд ноёлуулж сэтгэлийн юу гэдэг тийм ээ хараат байдлаар хитрхи хүний хэрэгцээ уг нь бага штэ. Хүний амьдрал угаасаа бас богино штэ тийм ээ. Гэтэл хэзээч дуусшгүйгээр хүн амьдарч дуусшгүйгээр хураалгүйгээр амьдрах нь чухал тий. Гэтэл сэтгэлд нөгөө автснараа сэтгэлийг дагаж хөвөрснөөрөө өөрийнхөө мөн чанарыг нэгсэнд алдснаар гэсэн үг шүү дээ тийм ээ. Өөрийнхөө мөн чанарыг алдснараа маш том байшин бариад шүү дээ. Хитрхи том. Магадгүй тийм том байшин бол бидний мөн чанарт хэрэгтэй ахна шүү дээ. Бурхан багш яагаад тэр хааны ханхүү байж хаад юугаа орхиод явсан юм те. Багш нар гэгэрсэн багш нар гадна талын эд материалыг нөгөө тэр хит үгүйсгэж болохгүй л дээ нөгөө хэрэглээ. Гэхдээ тэр тийм чухал биш болчт юм байл да. Тэр тэнгэр мэт тийм агуу тэр мөн чанар дотоодд байгаагаа нээгээд олцохоор хэр баргийн хүүхдийн тоглоом шиг бараг санагддаг. Өөр оюун санаанд хүрч штэ тийм ээ. Тэгэхээр маш өөр оюун санаанд хүрчхээр хүүхдийн тоглоом мэт санагддаг юм байна л да. Ухтаан бол энэ сэтгэлийг хүмүүжүүлэх, энэ сэтгэлийн мөн чанарууд бол хүүхэд мэтэл зүйл гэж байна. Тэгэхээр бяцлал хийнэ гэдэг бол энэ оюун санааг сэтгэлийг хүүхэд хүмүүжүүлж байгаа юм шиг л ажиллах хэрэгтэй л гэдэг. Тий. Тэгэхээр энэ чиглэлийн бид нар мэдлэг боловсрал дотоод чиглэлийн боловсрал мэдлэг чухал гэсэн үг байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр мэджээж бас түүнийг хэрэгжүүлэн түүнийг ойлгоно гэсэн үг. За тийм байна тийм. Тэгээд бидний дотоод яг мөн чанар бол угаасаа төгс төгөлдөр юм байна. Төгс төгөлдөр. Танд ямар ч буруу байхгүй. Гэмших ямар ч юм байхгүй. Гэмших хэрэггүй байна шүү дээ, тийм ээ. Хүн өөрийгөө яагаад гэмшээд байдгийг, яагаад өөрийгөө буруутгаад байдгийг, яагаад үзэн ядаад байдгийг гэдэг нь сэтгэл зүйн үзэл бодол, нийгмийн ийм байх ёстой гэсэн зарчим, шаардлагууд, ийм байх ёстой гэсэн ёс суртахуун, тий?
Гэхдээ нийгэмшиж амьдарч байгаа юм чинь нийгэм дотор амьдран бусдад харилцсан. Гэхдээ хүндэтгэн тийм ээ. Өөрийнхөө дотоод мөн чанараа таних өөртөө суурилж тулгуурлаагүй, өөрийгөө таньж мэдээгүй, өөрийгөө хайрлаагүй, өөрийнхөө дотоод мөн чанараа үнэнлэхүйд нь таних мэдэх юм бол өөр дээрээ суурилчих юм бол өөрийгөө ойлгоно. Тэр цагт өөрийгөө хайрлна. Өөрийгөө хайрлж байгаа юм чинь мөн өөрийгөө хүндэтгэх нь байна шүү дээ, тийм ээ. Маш их хүндэтгэлтэйгээр хаан мэт өөрийгөө хатан мэтээр өөрийгөө маш их ийм гайхалтай тийм эрхчлөө өөрт нь ирдэг. Эрхчлөөгөө дагаад маш их баяр баясгалангууд ирдэг гэж. Нэг тийм сонин нөхөр л одоо тийм дотоод мөн чанар дээр хүрсэн нэг нөхөр явж ивэл годамжаар явж ивэл одоо хүн бүхэн гайхна гэж байна шүү дээ. Энэ одоо солиорцсон юм уу яатсан юм чинь гэл. Гэтэл нөгөөтгт нь бүх хорвоод яваад чин өөрийн эрхчлөөгөө олцсон, дотоодоо суурилсан, юунаас ч хамаарлаг болцсон, шуу мэт нисэж байгаа нэгэн байх нь шүү дээ, тийм ээ. Гэтэл хүн бүхэнд энэ боломж нь байгаа. Яг ийм төлөвт хүн одоо хүрсэн нэгнийг таастай гайхаж цочиж хүлээж авна шүү дээ. Одоо ингээл явж байгаа л тий. Гэтэл хүүхэд өөрөө ийм төлөвт байдаг шүү дээ. Яг тийм гоё хайрлаг, ажиргалтай өмглөл. Гэтэл хүүхдийг томоотойгоо ийм бай болохгүй гэл ингээл. Гэтэл хязгааргүй одоо хөгжих потенциал тэр дотоод ертөнцтэй танилцж байгаа тэр дотоод агуу хүчийг нь бас хамаагүй харж болохгүй. Түүгээрээ одоо нөгөө хүний одоо хүүхдийн 7 чакра байгаа шүү дээ хүнд тий. Тэр чакранууд нь гэмтдэг гэж байгаа. Тэгээд авраг том мод болгож урах байсан бол одоо юу гэдэг нэг жижиг хожуул болоо тогтчдаг ч юм уу. Нэг бол бүр тэр үед нь тайрдс болгочдаг ч юм уу. Ингээд гэмтэх гэдэг. Тэгэхээр хайрлна гэдэг бол шууд буруу гэж үгүйсгэх биш. Өөрөөр нь юмыг хийх боломж, өөрийнх нь дотоод нөөц баялаг, авьяас чадамж нь юу вэ? Туршиж үзэх, алдахт нь хүртэл одоо боломж олох хэрэгтэй байхгүй юу? Хайрлж яах гэдэг бол одоо яг буруу юм хийж ивэл одоо юу гэдэг хүүхэд өөртөө аюултай юм бариад одоо хийж явах юм бол хойрон тий. Гэхдээ яг өөрөөрөө суралцах энэ боломжуудыг нь хүүхдэд олгох нь өөрөө хайр юм байна. Хайр өөрөө эрхчлөө шүү дээ, тийм ээ. Тэгэхээр эрхчлөөг ингэж олох хэрэгтэй юм байна. Тийм. Тэгээд хүүхэд байх үеэсээ бол ингээ болохгүй гэд маш их тийм өөрийгөө баригдмал байдлаар ингээ нийгэмд одоо дотоод сэтгэл ингээд хуримтлагдсан байдаг тий. Хуримтлагдаад тэгээд тэр бодлууд нь дотор нь ингээ байж идэг. Яг ингэж болохгүй, тэгж болохгүй гэ. Тэгээд өөртөө итгэлгүй, өөрийгөө ингээд нэг дорой байдлаар хүлээж авсан тий. Гэтэл энэ нь дандаа гаднаас өгөгдсөн өгөгдлүүд ихэнх нь байгаа байхгүй яа. Мөн урд насны бас үйл үүр байгаа л да. Үйл үүр гэдэг чинь урд наснаа бас янз бүрийн ингэж харилцаж байсан харилцаанаас үлдсэн уул мөрүүд гэсэн үг. Тэгэхээр тэр цаанууга сэтгэл ингээ хувцсан байгаа. Бидний тэр хүний дотоод мөн чанар бол цаануудаа ингээ байж хана шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр бол тэр чанараа ил гаргах сэтгэлийг танин мэдэх нь л одоо бясалгал байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр дотоод мөн чанар дээр одоо яаж хүрэх вэ гэдэг чинь гол асуудал байна. Нөгөө хөшгийг ярмаар байдаг. Наан нэг хуурамч ингээд нэг юм байгаад шүү дээ, хөшиг, тий. Тэгэхээр тэр хөшгийг яаж ярьж ард нь гарах вэ гэдэг л асуудал байна. Гэтэл наан нь хар цагаан хоёр хөшиг хөшөлтсөн байгаа байхгүй. Нэг нь хар хөшиг, нэг нь цагаан хөшиг. Цагаан хөшиг гэдэг нь дандаа одоо буян, тий. Буянлаг одоо эгонод гэсэн үг байхгүй юу. Буянлаг одоо зөв юмд эн чин зөв, эн чин сайн. Гэтэл бүгд л үзэл бодол оюун санаа байгаа байхгүй. Гэтэл оюун санааны чандад хүрнэ гэдэг чинь цаад мөн чанараа олох гэдэг шүү дээ. Цаад мөн чанар гэдэг нь тэр агаар сансраас хайгаад байх биш, бидний зүрх сэтгэл байж байгаа зүйл байхгүй. Бүр гар хүрхээс ойрхон гэж байгаа шүү дээ. Ийм амархан. Тэгэхээр өөрийгөө хайрлна гэдэг нь одоо яг юу гэсэн үг юм бэ гэхээр өөрийгөө хайрлж өөрийгөө яг одоо байгаагаар нь төгс төгөлдрөөр хүлээж авна гэсэн үг. Би чинь ийм буруу юм хийжлээ шүү дээ. Эн чинь нүгэл дандаа нэг тийм үзэл бодлын шашинлагийн, ёс суртахуунлагийн маш олон хүлээсээр өөрийгөө ингээд гимжилсэн байгаад байгаа байхгүй юу? Ямар ч багш, ямар ч гэгээрсэн багш, ямар ч үнэнд хүрсэн нэгэн тухайн агшинд яг өөрийнх нь эрхчлөөг олгож, өөрийнх нь эрхчлөөг нь одоо юу гэдэг нь те ямар нэгэн тийм сэтгэл зүйн хүлээсгүйгээр өөрийнхөө эрх дураараа амьдрах тэр тань мэдхүүг олгож байгаа нь магадгүй шашин байж болох юм те. Одоо нэг тийм ухаан гэх юм уу да. Одоо гүн ухаан гэх юм уу те.
Тэгэхээр өөрийгөө ээгүүтгэх сэтгэлд автахгүй хичээх хэрэгтэй гэсэн үг. Одоо яаж өөрийгөө хайрлна гэдэг нь өөрийгөө хайрласнаар мөн чанартай хүрнэ гэдэг шүү дээ, тий. Тэгэхээр одоо багаас сургасан одоо энэ нийгмийн соёл гэдэг шүү дээ. Одоо нийгмийн одоо бидний хүмүүжил гэх юм уу те болох болохгүй гэдэл ингээл нэх ол юмар ингээ хашцсан байдаг. Гэтэл энийг яаж давж энэ хан хэрмийг нэвтэл цаана өөр дээрээ хүрэх вэ гэдэг чинь л хамгийн гол асуудал болчиход байгаа байхгүй хэцүү. Тэгэхийн тулд өөрөө өөртөө л туслахаас өөр ямар ч боломж байхгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр нэг багш хэлсэн байдаг нөгөө төмөр чөдөрч бай, алтан чөдөрч бай, чөдөр тушаа гэж те. Тэрэн шиг сайн эерэг бодол, энэ нь сөрөг бодол гэд аль нь л одоо чөдөр тушаах нь шүү дээ. Өөрийгөө хайрлахгүй. Одоо нэг хоёр гарын хооронд нь тэмцэлдүүлээд байгаатай л адил юм байна л да. Сэтгэлийг яаж ялан дийлэх вэ гэвэл яг нарийнда үл ялан дийлэх нь ялан дийлэх юм байна л да. Сэтгэлдээ үл ижилсэх. Одоо ямар нэгэн юмыг буруутгаж байгаа сэтгэлийг гарч ирэх юм бол тэрийг буруу гэж түлхэхгүй бас мөн зөв гэж ингэж бүр нэгдэхгүй тэр сэтгэлийг одоо сэтгэл чинь тустай байх нь шүү дээ бидний мөн чанараас. Гэтэл яг тэр сэтгэлтэй өөрийгөө ижилсүүлээд би чинь энэ юм биш үү? Энэ сэтгэл бол яг энэ миний энэ чанар юм байна гэж хит ойртуулж авах биш. Бас хит түлхэх биш. Яг дунд нь тэр сэтгэлд авталгүйгээр ажиглаж анзаарах нь өөрийн мөн чанар руу хүрэхгүй юм аа. За тэгээд өөрийгөө одоо яг энэ агшинд төгс төгөлдрөөр хүлээж авах хэрэгтэй. Яагаад та ямар нэг юм болох гээд байгаа юм бэ гэдэг чинь асуудал байдаг байхгүй. Та ямар нэг юм болох яг шаардлагагүй байна шүү дээ. Гэтэл ямар нэг юм болох чухал биш, хэрэггүй байж ямар нэг юм болж үзээгүй байж оюухан их сонир л да. Ямар нэг юм болж үзээгүй байж л ямар нэг юм болох гээд байдаг байхгүй. Тэгэхээр ямар нэг юм болж үзээгүй бэж яагаад ямар нэг юм болох гээд байгаа юм. Эн чинь өөрөө төөрөгдөл байгаа байхгүй эгоны. Тийм үстэй. Нэг газар очиж үзээгүйж тэндээ очиж үдцсэн юм шиг тэмүүлээд байгаа. Гэтэл юу гэдэг одоо нэг оюун ухаанд бол нэг гоё диваажин нэг гоё газар одоо цэцэрлэг түрээл юм уу нэг тааламжтай газар очих гээд шүү дээ. Гэтэл тэр нь тааламжтай газар биш байл яах юм. Тааламжтай газараа өөрөө байсан байвал яах юм. Ийм тоглоомтой зүйл оюун ухааныг л ойлгох, сэтгэлийг ойлгох нь л бяцлал байгаа. Тэгэхээр хамгийн түрүүнд хамгийн гол ойлгох зүйл бол өөрийгөө байгаагаар нь хүлээж авах бөгөөд өөрийгөө ямар нэгэн өөрчлөх. Одоо миний энэ яриад байгаа та бүхэнтэйгээ хамт бяцлагаад байгаа яриад байгаа энэ зүйл бол та бүхнийг өөрчлөх гэдэг юм биш. Та өөрчлөгдөхгүй юм шүү. Та одоо яг одоо өөрийгөө хайрл, яг өөрийгөө хүлээж ав. Хагарсан аяга мэт битгий бай. Бүхэллэг бол өөрийгөө битгий тал тийш нь одоо шидэл тий. Таныг зөвхөн та өөрөө л дотоод мөн чанараа ойлгоно. Өөрөө л өөрийгөө хүлээж авна. Өөрөө өөртөө л итгэлтэй байна. Өөрөө өөртөө л тулгцыг болноо гэдэг л зарчим арга замыг л яриад байгаа юм. Энэ хүршгүй оргил биш. Хүршгүй оргил мэт санагдуулаад байгаа сэтгэл байхгүй. Сэтгэлд бол боломжгүй мэт байсан санагдаж байгаа ч тэр нь сэтгэлийн цаана байгаа нь боломжт байхгүй. Тэгэхээр одоо уур уцаар стресс янз бүрийн бодол орж ирж байхад бол түүнтэй юу яах хэрэггүй, ижилсэх хэрэггүй. Зүгээр л битгий тэмц. Нөгөө хүн чинь тэмцдэг байхгүй. Би уурчлаа штэ. Тэгэхээр би одоо уурлахаа болий гэл. Эерэг байхыг хичээж байгаа чинь өөрөө маш том сөрөг гэдгийг л ойлгох хэрэгтэй. Яг нарийнда хүн эерэг сөрөг хоёр сэтгэлийн ялгаа үүсгэчгээд тэгээд эн чинь сөрөг шүү дээ. Би одоо эерэг бай гэдэл маш том сөрөг байдлыг үүсгдэг байхгүй юу. Тэгээд өөрийгөө урд тастаад бусдыг л одоо хүнд байдалд оруулаад тийм ээ. Тэгэхээр өөрийгөө зүгээр хамгийн ихний ойлгох нь бол өөр дээрээ бууж ирээ гэсэн үг. Сарнай цэцэг тийм үг байдаг ш нөгөө. Сарнай цэцэг, бадамлын ухаа цэцэг хоёр тусдаа гайхамшигтай харагддаг. Гэтэл сарнай яагаад тийм гайхамшигтай харагдж байгаа юм бэ гэхээр гуа үзэгсэлэнтэй харагдж байгаа юм гэхээр хизээч бадамлын ухаа болыг ч хүсдэггүй л байгаа гэдэг шүү дээ. Хүн бүхэн энэ ертөнцийн бүх юм төгс төгөлдөр байгалийн бүтээл гэдэг байхгүй юу?
Яг үнэхээр юм хүн бас нэг талаараа харьцангуй сэтгэл их тоглоомтой л доо. Гайхамшигтай царайлаг болох гол те. Гэтэл өөрөө гайхамшигтай та царайлаг штэ. Гайхамшигтай царайлаг, гайхамшигтай төгс төгөлдөр гэдэг байхгүй юу? Тэ? Тэр таны хүсэж байгаа чинь тэр тухайн үндэ тэгж л харагдсан байна те. Гэхдээ тэрийг яг юуг ин нотлох юм бас айгүй хэцүү байхгүй тэр царайлаг гоё. Яг го байгаль өөрөө гуа үзэмжтэй л дээ. Гуа үзэсгэлэн одоо тийм байгалийн одоо энэ оршихуй өөрөө нөгөө төгс одоо нөгөө юу ямар нэг юм болох гээд байгаа нь л одоо гуа үзэсгэлэнгээ гутаагаад идэг л гэсэн үг. Өөрөө гуа үзэсгэлэн. Гэтэл хаан хүн хатан хүн яагаад гайхамшигтай харагддаг вэ гэхээр тэд нөгөө ямар нэг юм болохыг хүсдэггүй юм байна л да. Нэг тийм сэтгэл орж ирдэг. Угаасаа л багаасаа тэгээд элит одоо юу гэдэг те. Тийм гайхамшигтайгаар хүмүүжсэн. Гэтэл хүн бүхэн тийм хаан хатан бидний сэтгэл тийм агуу эцэг ихээс төрөхтэй тийм байсан хүүхэд байгаасаа. Тэгэл жоохон томроод ямар нэг юм болох гээд ингээл өөрчлөгдөхгүй л өөр болохгүй тэмүүлэл ингээл сэтгэлийн одоо залмих сэтгэлийн тоглоомонд л орцсон гэсэн үг ороод байна л гэсэн зүүд мэт. Тэгэл ад жаргал амар амгаланг ямар нэг юм хувирчгаар л гоё болчих юм шиг. Ямар нэг юм гоё болчоор л одоо нэг юм авчгаар л гоё болчих юм шиг үүргэлж сэтгэлийн золиос болж байгаа байхгүй. Тэгэхээр хэзээч сэтгэлийн хүслийг одоо бол гүйцэлдүүлэх боломжгүй. Тэр амар амгалан өөрийнхөө үн чанарыг олъё гэвэл одоо нэг жолоо цулбуургүй морин дээр мордоод догшин морин дээр мордоод давхичээл гэсэн үг байгаа байхгүй. Тэгээ нөгөө морин аваад хаашаа чамаагүй дахиад идэг. Энэ би хэл сэтгэл цуцаал хичнээн төрөл хэдэн сая жил зовж штэ тий. Гэтэл энэ сэтгэлийг хазаарлаж, сэтгэлийг анзаарах, сэтгэлийг ажиглах, сэтгэлийг ялан дийлэх тий. Ялан дийлэн гэдэг нь одоо сэтгэлдээ тэмцэнэ гэсэн үг юм биш ээ. Хатууг зөөлнө гэдэг шигээр сэтгэл бол өөрөө нөгөө хоосон чанартай зүйл. Орж ирээл гарна. Нэг үлсэх мэдрэмж төрж байгаа бол хоол идэ гэдэг бодол орж ирнэ. Гэхдээ тэр мөнгө биш та гараал явчихна. Хэрвээ хоол идэ гэдэг бодол мөнгө байсан бол би хоол идэ гэдэг бодол дандаа байна шүү дээ тийм ээ хүний дотор. Тэгэл хоол идэ гэдэг бодолтой л нөхөр яваад шүү дотор нь. Магадгүй тэгэл тэр бодол нь мөнгө байна. Гэтэл тийм биш. Энэ сэтгэл өөрөө хоосон чанартай орж гараал. Тэгэхээр сэтгэлийг одоо яг өөрийнхөө сэтгэлийг л нөгөө хайрж эхлэх хэрэгтэй. Одоо сөрөг гэлгүүгээр, эрг гэлгүүгээр өөртөө эхлээд тэмцэхгүй л байхыг суралцах хэрэгтэй л гэсэн үг. Тэ. Одоо яг ийм нам хүн болсон байдал хэсэгхэн хугацаанд ингээд нам хүн байж байгаа энэ чанар бол гинт сая бол одоо ингээд чимээгүй нам хүн болоход та яагаад чимээгүй болчихоо, яагаад юм ярихгүй байна, яач юу ийч юу гэдэг ингээд орж ирж байгаа наад бодлууд чинь таныг наад бодлуудаа анзаарах хэрэгтэй гэсэн үг. Зөвхөн 2-3 секундын хооронд маш их юм бодож штэ тий. Тэгэхээр энэ бодож байгаа сэтгэл чинь л одоо таныг ноёлцсон байна гэсэн үг байна. Нэг бол мөн саяын энэ нам гүм чимээгүй байдал дээр бол нам гүм ноёлж байгаа. Тэрийг анзаарч чадсан бол тэр нь сайн. Нам гүм байдаг бидний мөн чанар. Өөрлөгөө орох, өөрлөгөө татагшлах, өөрийгөө олох, өөрийгөө танин мэдэх, өөрийгөө хайрлах. Яг одоо энэ агшинтаа өөрийгөө төгс төгөлдрөөр хүлээж авах хэрэгтэй. Яг төгс төгөлдөр юм аа. Энэ оршихуй, энэ бурханлагийн энэ ертөнц оршихуй хамгийн одоо төгс төгөлдрөлөө тэмүүлсэн төгс төгөлдрийн бүтээл нь хүн өөрөө байхгүй хүн тийм ээ. Тэгэхээр засах юмгүй энэ өөрөө юуг нь засах юм? Өөрийгөө төгсөөр нь хүлээж ав. Би буруутай, би нүгэлтэй гэж битгий бод. Яг одоо энэ агшинт өөрийгөө би төгс юм байна гэж бодсон. Үнэмлэхүүгээр нь тийм утгаар нь тийм байдлаар нь хүлээж ав. Тэгээ нэгэн удаагийн давталтаар ингээд бас өөрийгөө төгс байна гэдгийг яг зүгээр ингэж ойлгож болох юм. Олон дахин давтамжаар нэг имийг чадварлаг хийдэг, тэрэндээ дадах юм бол тэр нь магадгүй төгс болох юм тийм ээ. Харин одоо нөгөө
бадамлын ухаа цэцэг байж байгаа сарны цэцэг болох гэж тэмүүлнэ гэдэг нь биш. Нэг юм болж өөрчлөгдөх гэдэг юм биш тийм ээ. Өөрчлөгдөх гээд байгаа тэр сэтгэлүүдийг харж өөрөө өөрчлөгдөх хэрэггүй, өөрчлөгдөх шаардлагагүй. Би туйлын амар амгалан би өөрөө өөртөө суурилсан хүчирхэг юм байна гэдгээ танин мэдэх нь л одоо хамгийн гол одоо хэлэх гээд байгаа санаа юм багмаа. За яриад байвал ингээд л яваад л дуусахгүй тийм. За одоо хэдүүлээ нэг 10 минут хамтдаа бяцлагчээ. За орчин тойрноо анзаар. Хамгийн тухтай гараан суу. Зүгээр л суу. Бяцлагна гэдэг бол ямар нэг юм хийхийн нэр биш. Та яг одоо энэ агшинд бүх юмнаас тасраад бүх оршихуй, бүх юмс бодол, сэтгэл, төлөвлөгөө, зорилго бүх юмаа нэг түр хойшин тавиад зөвхөн өөртөөгөө байх ах шиг юм аа. Ямар их завгүй, ямар их чөлөө завгүйгээр үйлдэж тэмүүлнэ. Энэ биеийн, энэ сэтгэл, энэ сүнсэнд 5 минутыг яагаад зарцуулалгүй явсан юм болоо. Өхөл гэдэг зүйл яг ирэх тэр үед л бид нар зог тусч яаж амьдрсан юм бэ? Яагаад өөртөө анхаарал тавиагүй юм бэ гэдгээ бодох ёстой юм гэж үү? Хүн чанараар амьдарч, хүнлэг амьдарч, бусдыг ойлгож, бусдад туслалж. Яг ингээ бяцлагаа цуухад юм ярих хүртэл төвхтэй болдог. Ямар нэгэн хүчлэл хийх, ямар нэг юм хийх нь хүчлэл болон хувирдаг. Юу ч хийлгүүгээр биеэ суллаад. Бяцлал гэдэг зүйлийг хийж байна ч гэдэг сэтгэл бодлыг бий оюунаасаа гарга. Биет нь аяндаа суларж аяндаа л амьрлаж ай зөндөө суу. Өөрийн дотоод аниргүй нам гомчив чимээгүй байгаа энэ байдал дээрээ орш үүнийг ажиглан ухамсарл. Бясалгал хийхэд ямар нэгэн үр дүн, ямар нэгэн гайхамшигыг өрдөөсөн горлох хэрэггүй. Сэтгэл бол эго бол ямар нэгэн ичэд ямар нэгэн гайхамшигыг л хүлээж байдаг. Бяцлаглаар ямар нэгэн гайхамшигт үр дүн үзэгдэн, харагдана. Солиот буудаж байгаа мэт тийм гайхалтай юмнууд болно гэж бодож байдаг. Үгүй.
Ямар ч үр дүнд хүрэхгүй, ямар ч үр дүнг хүлээх хэрэггүй. Эго үгүй. Би үгүүд хүрсэн цагт дотоод өөрийнхөө жинхэнэ өөрийн хязгааргүй амар амгалан, хязгааргүй тэнгэрлэг оршихуйгаа танин мэдэх бол. Та нарын минь дотоод чанар. Хүн бүхний зүрх сэтгэл хайраар гэж хүн амар амгалан думж хамгийн ихний шатанд өөрийгөө хүлээн авч ямар нэгэн энэ биеийг өөрхийн сэтгэлийг хэн нэгэн болгох гэж гадна талд өрнүүлж ямар нэг юм болох гэж зовоолгүйгээр тойлынаар өөртөөгөө өөр дээрээ уусан шингэх болтугай. Таны дотор жингүүдэж байгаа мэт. Үүлэн дээр хөвж байгаа мэт. Мэдрэмжээ мэдэр. Багш нарын дагуулан бясалгал үгүйгээр багш нарын авшиг ирэх үгүйгээр үнэмлэхүү дотоод сүнс сэрэхэд амаргүй байдаг. Та бид яг одоо энэ агшинд бясалгаж байхад энэ ертөнцийн хамаг л сайн сайхан бурхад бацдаа нар шадарлан ирж та бүхний дотоод бурханлаг мөн чанарыг гээвүүлэх болтугай. Юу ч хийлгүй зөнгөөрөө бие суллаац. Ямар нэг юм хийж байгаа үйлдэл ч биш юм. Ямар нэгэн ажил, ямар нэгэн хүчлэл, ямар нэгэн бясалгал хийж байгаа биш юм аа. Яг энэ агшин таны амьдрал, яг энэ агшин таны орон зай, яг энэ агшин таны оршихуй гэлээ. Яг энэ агшинд таны амьдрал таны гарт байдаг. Яг энэ агшинд таны ухамсар, зүүн сэрхий бүх зүйл таны дотор одоо яг энд байна. Дотоод мөн чанараа танин мэдэх хамгийн хурдан арга нь бол хамгийн хурдан зарчмыг бид нар бясалгаж дадуулахыг хичээж байна. Та хичээл үгүй, зүтгэл үгүйгээр өөртөөгөө байх юм. Бидний дотоод мөн чанар бол хязгааргүй амар амгалан
гайхамшигт аялгау, гайхамшигт гэрэл гэгээ байдаг. Одоо ингээд бясалгаж байхдаа хүчилж байгаа, хичээж байгаа, чангарч байгаа, зүгээр сууж чадахгүй болтлоо сэтгэлд автаж сэтгэлд ноёлуулж энэ биеийг зовоож энэ сэтгэлийг оюуныг сүнсийг энэ өөрийн оршихуйгаа ямар ч эзэнгүй мэт салхи шуурга мэт авч явснаа анзаарч яг зүгээр сууж туйлын зүгээрээ суухыг дадуулахыг хичээ. Яг одоо хамтдаа бясалгаж байгаа миний дуу хоолой энд болж байгаа эрчим энерги хамаг бүхий л багш нарын ажиллал бид бүхнийг ивэж өөрийн тань дотоод хязгааргүй агва бурханлаг мөн чанарыг сэрэх болтугай. Зэм бүтэцэнд no mind гэж хэлдэг. Оюун бодол үгүйд хүрэх. Оюун бодол үгүйд хүрэх гэдэг ч бодол үгүйгээр оюун бодол үгүйтэй бай гэдэг ч санаагүйгээр ай зөндөө өөрийгөө хайлаа. Юу ч хийлгүй зүгээр суу. Зүгээр суухад саад болж байгаа сэтгэлүүдээ л анзаар. Туйлынаар өөрийгөө хайрлж, туйлын дээдээр хүлээн ав яг одоо. Таал өөрийгөө хайрлж, таал өөрийгөө хүлээн авна. Танаас өөр үнэмлэхүүд, танаас өөр хязгааргүйгээр таны өөрөөс чинь илүү өөрийг чинь хайрлах нэгэн энэ ертөнцид гэгэрсэн багш нараас өөр үгүй. Өөрийгөө ойлгоогүй байгаа хан дүүс өөрийгөө танин мэдээгүй хий үзэгдэл мэт ертөнцийн сэтгэлийн шуурганд шуурж байгаа. Ойр дотныхан минь үнэмлэхүүдээ өөрийгөө олоог байгаа учраас үнэмлэхүүдээ өөрийгөө хайрлж чадаагүй байдаг. Өөрийгөө хайрлж чадаагүй бусад үнэмлэхүүд биднийг хайрлж чадахад хэцүү. Хайрлж л байгаа хэдий ч үнэмлэхүү хайранд үрээгүй учраас үнэмлэхүүгээр нь хайрлж чаддаг юм аа. Бурханлаг гэгэрсэн багш нарын дотоод мөн чанар бол бод сэтгэл юм. Бод сэтгэл бол хязгааргүй нар мэт агуу чанар юм. Хэн нэгэнд юм өгсөн бол өгсөн гэх сэтгэлч үгүй. Бусдын төлөө зориулсан бол зориулсан гэх зоригдол үгүй. Тэр амар амгалан сэтгэл бол бурханлаг мөн чанар юм. Яг одоо таны дотор аваах бурханлаг мөн чанар ирээдүйн буддаа нойрсож байна. Түүнийг сэрэх үрийг өөрийнхөө зүрх сэтгэлд суулгаж байна гэж төсөөлөөрэй. Зүрхээ мэдэр, амьсгалаа мэдэр. Энэ бүхнийг зүрхээ мэдэрч, амьсгалаа мэдэрч сууж байхад өөрийн тань бие мэдрэгдэнэ. Бие анзаарангаа орж гарч байгаа амьсгалыг мэдэр, зүрхээ мэдэр.
Амьсгал авах болгондоо Бурхад бод садваа нарын, багш нарын энэ ертөнцийн тэнгэрлэг хязгааргүй хямралаг тэр сайхан энерги эрчим өөрийн тань амьсгалаар дотгошоо нэвтрэн орж зүрхэн шингэснээр өөрийн уйтгар уй гуниг өөртөө итгэлгүй байдал үл мэдэх чанар тэдгээр бүхнийг буцаагаад сорон амьсгалаар гарч байна гэж төсөөл. Амьсгалаа ав зүрхэндээ шингээ зүрхнээ сайн буцаагаад гарга. Бурхтын ажиллал эрчим энергиэр өөрийн зүрх сэтгэл угаагдж байна гэж бяцлаа. Энэ бүхнийг ямар ч хүчлэлгүй ая зөндөө за ингээ цаашаа үргэлжлүүлээд хийж болно хэсэг хугацаанд. Тэгээ бясалгал хийгээд яг ингээд удаан суух юм бол нэг мэдэхэд маш их удаан цаг хугацаа өнгөрсөн байдаг. Маш богино, маш хурдан өнгөрсөн мэт санагддаг. Цаг хугацааг мэдэрдэггүй. Өөрийн дотоод мөн чанартай туйлын маш амар амгаланг мэдрээд ингээд суухад цаг хугацааг мэдрэхгүй өнгөрүүлсэн байдаг. За одоо ингээд цаашаа үргэлжлүүлээд бяцлагаа сууж болно. Тэгээд яг энэ хичээлийн гэртээ намгүн байдалд завилж суужгаад, тухтай суужгаад зөвхөн өөртөөгөө бүх юмнаас өөрийгөө хэсэгхэн хугацаанд тусгаарлаж аваад зөвхөн өөрийгөө ойлгох, өөрийгөө танин мэдэх энэ бяцлаглыг та бүхэн минь хийгээрэй. За ингээд бяцлаглаа өндөрлөё.